Cummins хөдөлгүүрийн түүх. За 1918 он зурган дээр харагдаж байгаа энэ үр тарианы барилгыг Юлиам Арун гэж хүн бол анх худалдаж аваад, за 1919 онд орон нутгийн механикч байсан Классай Cummins-тэй хамтраад бол Cummins Engine гэдэг компаниг бол хамгийн анх бол үүсгэн байгуулж исэн юм байна. 1919 оны 2-р сарын 3-нд Индиана мужийн Колумбус хотод. Классай Cummins нь механик сэтгэлгээ сайтай, хөгжөлтэй, ажилч хичээнгүй нэгэн байсан. Классай Cummins нь 30 настайдаа Cummins мотор компани ерөнхийлөгчөөр сонгогдсон. Классай Cummins-ийн тухай довчхон төг өгүүлэхдээ маш хөдөлмөрч нэгэн байсан. Cummins-ийн хамгийн анхны хөдөлгүүр нь 1919 онд Model C нэртэйгээр гарч байсан. Уг хөдөлгүүр маань бол 2.3 литрийн багтаамжтай 500 кг жинтэй хэвтэй нэг цилиндртэй, за 6 морины хүчин чадалтай ийм хөдөлгүүр байна. За хэдүүлээ энэ хөдөлгүүрийг одоо 100 жилийн дараа хэрхэн асж байгаа мөн хөдөлгүүрийн чимээг сонсъё. Онд F загварын үйлдвэрлэл эхлэв. Cummins өөрийн гараар бүтээсэн анхны загварыг амжилттай эхлүүлв. 1928 онд U загварын үйлдвэрлэл эхэлсэн. U загварын хөдөлгүүр нь Cummins бол маш их хэмжээний нэр хүндийг, алдар хүндийг авчирсан. 1931 онд уралдааны машин атсан Cummins-ийн U загварын хөдөлгүүр суурилуулсан Индиана ачааны машин бол Америкийн нэгдсэн улсын зүүн хэргээс баруун хэрэг хүртэл нийтдээ 30,000 майл газрыг 97 цагийн дотор бол туулсан бол амжилт үзүүлсэн байдаг. За тухайн үед бол маш их одоо олны анхаарлыг бол татчихсан. За тэгээд энэ одоо зүүн эргээс баруун эрг хүртэл болохоор ямар нэгэн одоо хөдөлгүүрт гимтэл доголдол гарахгүйгээр амжилттай 97 цагийн дотор бол оцсон нь бол Cummins-ийн бөгөөд Америкийн нэгдсэн улсад бол нэндээд одоо шинэ амжилт байсан. За үүгээрээ бол Cummins компани одоо нэр хүнд бол олон нийтийн түнд бол төгж одоо алдаршиж эхэлсэн байгаа. Мөн тус ондоо 1931 онд Cummins-ийн H загварын хөдөлгүүрийг суурилуулсан ачааны автомашин Индианаполисын хурдны замаар эргэн тойрон зогсолтгүй 14,600 майл туулсан. Энэхүү амжилт нь Cummins-ийн хөдөлгүүр ямар бат бөх, найдвартай, чанартай гэдгийг бол дахин бол баттгаж өгсөн. 1932 онд H672 гэж хөдөлгүүрийг бол үйлдвэрлэж эхэлсэн. Тус хөдөлгүүр маань бол 10 жил бол салбартаа бол ноёрхсон тийм маш одоо Cummins-ийн сор болсон бол хөдөлгүүр бол чадсан байгаа. Зэрэг тус хөдөлгүүрийг одоо суурилуулсан ачаа тээврийн машинууд бол Америкийн нэгдсэн улсын өнцөг боломбөрт одоо карго, ачаа тээвэр, зэвсэг, юу гэдэг одоо өргөн хэрэглээ, хүнс бараа гэдэг бүх зүйлийг бол одоо Cummins-ийн H672 гэсэн одоо хөдөлгүүрийг суурилуулсан ачааны машинууд бол Америкийн өнцөг боломбөрт бол ачаа тээврийг хүргэж өгч ирсэн. Cummins-ийн бол маш одоо алдартай одоо хөдөлгүүр бол чадсан. 1932 онд Cummins H загвараар томлогдсон автобус Бүхэ галт тэрнээс илүү хурдан аялж Нью-Йорк хотоос Лос Анжелес хот хүртэл Америкийн нэгдсэн улсын зүүн өргөөс баруун эрг хүртэл 91 цаг аялж бол дээд рекордыг бол эвдсэн байгаа. Автобусны дундаж хурд нь бол 65 майл бол хүрч байсан гэдэг. Нэгэн сонирхолтой баримт дурдхад Cummins нь бол 1937 онд бол анхныхоо бол ашиг бол олсон байдаг. Cummins нь бол түүхэндээ бол 18 жилийн дараа анх удаагаа бол ашиг олсон байдаг. За тэгээд тухайн зурган дээр харагдаж байгаа хүмүүс маань бол Cummins-ийг үүсгэн байгуулагчд болоод Cummins-ийн удирдлагын багийн гишүүд байна. За тэгээд 18 жил бол ашиг олохгүй ажиллана гэдэг бол те одоо тухайн одоо Cassie Cummins-ийн одоо хийж байгаа тэр бүтээл, тэр хийж байгаа тэр одоо тэр алсын хараа, тэр урам зориг, тэр бүхэн нь бол мөнгөний төлөө биш те. Одоо цэвэр одоо ихтгэл үнэмшил нь бол цэвэр дэлхийн ертөнцийг өөрчлөх, өнгөлөг гэрэлтэй, гигэттэй, хурдтай, хүчтэй болгох гэсэн те. Тэр шин юм дурладаг, тэр шин юмыг бий болохыг хүсдэг тэр одоо инженерийн тэр зүрх сэтгэл нь бол 18 жил лад бол ашиг олохгүйгээр ажиллахад бол нөлөөлсөн байх гэж бодож байна. Нэгсэнд 1962 онд Cummins Камацутаа нэгдэв. 1976 онд Cummins-ийн 1 тэрбум долларын борлуулалтын орлогоор дээд амжилт тогтоов. Багаар ажиллах уян хатан байдал, эрүүл саруул ухаан цорилсан үйлдвэрлэл, урам зориг өгсөн арга барил нь Cummins-ийг ийхүү амжилтанд хүргэв. 1970 оны ихээр төрбийн үйлдвэрлэгч хос өдийг худалдаж авснаар Cummins-ийн зам улам гэрэлтэж эхлэв.
1981 онд Cummins Хятадд нэвтрэв. Cummins нь өнөөдрийн байдлаар дэлхийд 600 гаруй компани эзэмшдэг, бие даасан дистрибьютор, 7200 орчим дилерийн сүлжээгээр дамжуулан дэлхийн 127 улсад бүтээгдэхүүнээ борлуулдаг ийм компани. За, Иран болон Хойд Солонгост бол бүтээгдэхүүнээ бол борлуулдаггүй байгаа. Яг гэвэл тухайн бүс нутг нь бол өөрөө бол одоо Cummins-ийн бүтээгдэхүүнийг одоо цэрэг дайны одоо зорилтоор ашиглах магадaltaа гэдэг үгнээс бол бүтээгдэхүүн ол нийлүүлдэггүй байгаа. Cummins-ийн төвхөн шинэ хуудас нэгдэв. 2011 он Cummins Mongolia Investment Company үйл ажиллагаагаа явуулж эхлэв. 2016 оны 3-р сард үйлдвэрээ барив. Өдгөө компани нь цар хүрээгээ улам тэлж, Монголын уул уурхайн бүх том тонгт хөрөмжүүдийн хөдөлгөөс засвар үйлчилгээ хийдэг төв болон улам мөргөжин хөгжөв. Cummins Mongolia Investment Company 2019 онд нийгмийн хариуцлагын хүрээнд механик инженерийн их сургуулийн дотоод чадлын хөдөлгөөрийн лабораторийг бүрэн тохижуулж, мөн хоёр шиг тестийн хөдөлгөөрийг залуу инженеруудад зориулж бэлэг болгон өгсөн. Cummins-ийн 100 жилийн өмнө зориулсан фото контест орж төрүүлв. They said diesel wouldn't work. We chose not to listen. We shattered their records instead. Did we stop there? No. We explored new ideas, new fuels, new technologies. We made tools to dig deeper, act faster, and travel further. Did the frontier stop us? Or did we cross continents and learn new cultures? Our goal was a better engine and a better planet. We are Cummins, and we have been for 100 years.